Дрейк орж манай залуугаас харж ирэх боловч тэрээр боломжуудыг олж харж ярьж чадна гэдэгтээ итгэвчтэйгээр Дрейк рүү дайна. Голдур хид хідэн цохиж төгч сул талыг нь хайхан тал гişээд энгийн төвчхоноод Мангасын анхаар шиг сониуд хаш шийднэ. Гинт доод зэргийн Дрейк дахин орж толооны талбарыг айдас нөмөрч твшнэ. Тиогийн бие айцаас болоод бүрэн хөшиж өөр дүүн давталхаа ирж байгааг харж чадсан ч болтож чаддгүй сэрмээрээ хаана. Тэр шидэгдэж хатан хан мөрөгтөө бас Мангас ямар хүчтэй болохыг ойлгоно. Тэр үнийг удаан тэсвэрлэж чадахгүйгээ хүлээн зөвшөөрч өөр дүүнэрч би аврах Мангас руу давталхаар басах бөгөөд хортон ялахын тулд сул тал дээр нь зохиж чадна гэж найдана. Манай залуулуугийн сул тал нь түүний уруу хайрс гэдгийг шидий мэдэх бөгөөд бүх давталхаанаас болтож доод зэргийн Дрейкийн бие рүүсэн. Тэрээр уруу хайрсыг сэгмээрээ сүлбэж чадсанаар Мангасаас цус оргиж төвхнө. Мангас өвцөндөө хаширхад тэрээр тэр цагийг үргэлжлүүлэн зовсоор байна. Манай залуу төлөвлөх нь бүтлээ гэж хэлсэн ч доод зэргийн Дрейк унасангүй. Тиог гайхшруулна. Биш төвшин талбай дээр хосгос ирээд уурч эхлээд залуу эзэнтэй тулмаар байгаагаа тодорхой болгоно. Тэр түүнээ бүхийгүй төвчгэж дуудаад үүнд бүү орц гэхэд тэр өөрийгөө өнгөөж 3 жилийн өмнө яшаалцсан гэж хэлнэ. Тэр өөр чадвараа ахиулахын тулд өдөр бүр шаргуу хөдөлмөрсөн тул 3 жил бол зэрэг ажиллахад хангах зүйтэй хугацаа гэв. Рэй түүний яриаг огт сонсолгүй. Дахин бүхийгүй төвчгэж дуудах нь хосгосыг усан бүр уурлуулна. Тэр түүнтэй дөөш хийхэр шийдэж ялагч нь тэр оюунтай толдох боломжийг өгнө гэдгийг дурдна. Тэр түүнийг аврах зэсгэрээ зохих боловч тэр огт санджгүйгээр давталгааг нь хэлбэрхэн загсаж чадна. Сибил хинэр нар юу болоод байгааг ойлгохгүй ч дөрвөн хүчтэй гişүү толцохыг хараад байна. Тэр хоёр давталхаар урагших үед Ремэгтэн тэрний дунд гарч ирэн энэ бол залуу эзэн Теогийн эзэмшил хасар тул өөр тийшээ яцхан гэж хэлнэ. Тэрээр эзэнд нь хин нэг асуудал үүсэхийг зөвшөөрөхгүй гэдгээ тодорхой болгоно. Хошгос Ремэгтнийг хараад баярч түүнтэй бас толдох хүсчтэй байгаа хуваалцаач Ремэгтэн Хосгосыг хэрсэн үгийг нь ойлгохыг шаардна. Гинт тэд бүгд асар их дорчдыг мэдэрч эхлэх бөгөөд Ремэгтэн энэхүү замж хэрсэн асуухын санааллын их үсвэрийг гайхна. Тэд бүгд эргэж хараад Голдур бичтгэлийн талбайд орж эрхийг харна. Ремэгтэн ийм даван хал хатарчдыг мэдрээд гайхаж Теогийн тус харшилтын бичтгэлийн үеэр юу тохиолдсныг гайхаж хэлнэ. Рэй Хосгос нар залуу эзэн Тео эцэст нь хүрэлцэн ирснийг хараад догтлно. Манай Голдур доод зэргийн Дрейкийн айдас гэсэн ур чадвараар бичтгэлийн талбай бүхэстэн дарамтлана. Үүнээс өмнө дүнжин дотор Голдур өрөө хайрсгийн сүлбэсний дараа доод зэргийн Дрейк эцэст нь нөхөж систем манай залуу дагансанд нь баяр хүргэнэ. Түүнийг өрөө хайрсанд нь хөрмөрц Мангас галзуурч хэвчээ. Манай залуу өгөх нь гэж бодсон ч хайрсан галцаагүй. Түүний сул тал байсан тул хэдхэн минутын дараа Мангас сордож унжээ. Системаас түүнд доод зэргийн Дрейкийн шид болон хомсыг асныг мэдэгдэнэ. Шүдэн зэвсэн сайжруулах материал байсан бол хомсыг зэвсгийн хурц байдлыг нэмэгдүүлэхэд ашиглаж тусахар байв. Тэр ээжийнхээ өгсөн бэлгийг хийх хүсээгүй тул шаримлуудаараа өөртөөсөн сэжмээ засахар шийдлээ. Голдур мөн баг Дрейкийн айдас гэдэг ур чадвар хүшийн асны түүнийг гайхшруулав. Тэр үзүүртээ уншаад энэ ур чадвар нь өөрөөс нь сул дараа айдас төрөг чаддаг болохыг мэдэв. Зөвхөн цөөн хідэн сонгогдсон хүмүүс л үүнийг ашиглаж чаддаг гэж бодож байсан. Түвш ийм ур чадвар асандаа тэр цочирджээ. Үүнийг түшиж үзэх боломж гарч байгаа тэр баяртай байна. Тэгээд бүх зүйлээ инвентарь руугаа буцааж хийх зураа. Энэ газар аж хэдийн хүчирхэг хүмүүсээр дүүрсэн тул өгөр чадвар түнд болон Рагнарт хэрэг болох болов гэж ирвэжсэн. Комедиан ордон дүнжин цэвэрлэгдэж манай хүү ордны нууцыг тайлах квестээ дуусгаад эцэст нь гарч ирлээ. Сценари квест нэгийг амжилттай биелүүлснийхээ төлөө тэрээр шаналд нь өөрний зөөжин хүлээн авдаг. Тэр үнийг юу болохыг ойлгохгүй бөгөөд дараагийн квестэд хэрэг бас хэсгээд ирвэжсэн. Тэр үнийг инвентартаа хийгээд төлөвлөж ядарсан тул өвшээд өрөөндөө амархаар шийдсэн ч гинт нэг шивгчин маань түнлөө үгүй нэрч яаралтай асуудлыг шийдэх хэрэгтэй болгоо. Шивгчин түүний бийдэг шархайг анзаарсан ч тэр үнийг таалахгүй. Ямар асуудал гарсныг асуулаа. Дөрөвдүгээр бэлтгэлийн талбайд зодон болж байгаа шивгчин түнд дуудав. Үүнийг сонсоод манай хүү бэлтгэлийн талбайд нэвтрэн орж шинэ өөр чадвар болох баг Дрейкийн айдасаараа хүн бүрийг дарамжлав. Тэрээр амрах хэрэгтэй байгаа тул бүгдийг зайцгаа хэмээн нууртаар хэлв. Асар их аврын хүмүүсийг ухаан алдуулсан ч Хошгос ийм дагамгаж хал өгсөж ирмэлцлийг хараад баярч хинэн илүү хүчтэй үзэхээр манай хүү рүү эргэж төлхөд ажиллаа. Хошгос сэлмээрээ давталсан ч Голдур өвтөө ганц савтаар түүнийг хэлбэр хандарч хүн бүрийг гайхшруулв. Хошгос хойш шидэгдсэн бөгөөд өөрийнх нь цохиж ийм амархан саригдсан тэтгэж чадахгүй байв. Голдур дүнжин бичгийн дараах өөрийн хэц тэгшилт гайхсан ч Хошгос хорсонгүй. Тэрээр маш тэнэг бөгөөд зэвсэллээ хизээч сайжруулдаггүй байсан тул хойд зүгийн дөрвөн шалтан банхарын хамгийн сул гишүүнд тооцогцоор ирсэн юм. Хошгос Теороо дахин давталж үнийг хааж үзхийг уриалав. Хамгийн сул нь байсан ч Хошгос Теор хүчний хорт хизээч дутаж байгаагүй ч одоо Голдур Хошгостэй ана мана үзэлцэж чадж байгаадаа гайхна. Тэгээд тэр ганцхан цавцгалтаар Хошгосын эсрэг давталж түүнийг ялав. Маш их төвшин хайсандаа тэрээр гайхалтай санагдах бөгөөд Хошгос цасаар ханаж ухаан олдон өнөв. Тэ өөрийгөө хөвтөрхий ханг байж бие барих хөстө байснаа хорсон чадварлаараа алгаштай. Энэ давталгааг тэсвэрлэж чадах Хошгостэй толсондоо баяртай байв. Голдур Хошгосыг зүгээрт ухаан алдсныг анзаарав. Сибич гайхаж бэлтгэлийн талбайд хүн бүр дөрвөн шалтан банхарын нэг бос хар байгааг анц цавхалтаар хэлбэрхэн ясан залуу эзнийг асуух ташин баяр хүргэж хэлв. Тео тэдэнд Хошгос амьд хിവэр бахаг батсан хэлв. Гинт түүний сэлмэж бас хуурсан нь ээжийнх нь өгсөн бэлэг байсан тул манай хүүгийн урам хугарав. Бүгд Голдур
дүрийг өргөжлүүлэн дэмжиж ганцхан сахилтаар сэхмээ хаваач чадсныг нь мартан сайн шатхан. Тэр тэднийг яагаад ийм их баярлаад байгааг ойлгохгүй байв. Энэ бүгдийг ажиглаж авах зураарыг өөрийн өнгөрсөн үеийн нэгэнд дурсамжийг санав. Нэгэн өдөр түүний жаахан хүүхэд байхад гол дүр түүнийг олж яагаад ийм хүтэн цаг агарт бараг юу ч өмсөхгүй алхаж байгааг нь асуужээ. Теорид өөрийн оролтоо өгсөн ч тэр хിവэрэ маш хүтэн харагдчихсэн тул түүнийг гэртээ аваач хар шийдэж цас тасахаар гэрт нь хүргэж өгнө гэж хэлжээ. Энэ бүгдийг иргэн санссныхаа дараа тэрээр инэн сэрэж тулааны талбарыг орхин одов. Ремингтон түүний инэм сэрхийг хараад гайхаж хасрав. Хэсэг хугацааны дараа Камигийн ордонд манай хүү шивгчид түүнд гэрэлтсэн бар химээх шин цолаасанд нь баяр хүрхэхэд хичиж цасан харагдана. Шивгчдийн нэг нь түүний шаргуу хөдөлмөр эцэст нь үр дүнгээ өгч байгаад баяртай байгаа бөгөөд сэргэлтийн нэслэл хүртэл энерч хүчээ хадгалах сая зөвлөв. Шивгч түүнийг чадна гэдэгт итгэх бөгөөд гинт ээж нь гарч ирээд түүнд шин далайн чиний хоолыг хүчээр халбуудаж хэвсв. Тэр түүнийг зогсоохыг хичээсэн ч түүнийг зогсооч хийж гойхцоор ээж нь намыг нь улам их хоолоор ч хийж хэллээ. Хоол идэж байхдаа тэрээр өмнөх амьдралаа санаж тасархаас тэр төөч хэвсв. Тэр ээжтэй хоол нь маш амттай байгаа хэлэхэд ээж нь хугарсан сэлмийг анзаарчээ. Ээж нь цачиртаж голдур сангасандаа хөзөрч хэвсв. Тэрээр бэж төвхийн үеэр хугарсан гэдгийг хэлээд төрсөн өдрөөр нөхсөн нандин бичиг байсан тул уусчихгүй ч хэвсв. Кёгийн ээж үнийг цагаан цасны гам болон махгүйний гам модоо хийсэн тул хугарахгүй гэж тангарагсан хүн дуурсав. Тэрээр өмнөд ширэнгэн ойнгон модны тухай ярьж байгаас хэрэн асуув. Ээж нь тийм гэж хариулаад энэ бол хогор бөгөөд нандин материал гэдгийг хэлсэн ч энэ бүхэн хотол байсан сэтгэж дундуудаа. Хэрв тэр залуу үнийг хэлсэн бол сэлмээ ингэж амархан хугарахгүй байсан гэж тэр бодно. Материалууд нь ямар нандин болохыг олдоор ухаарч ийм үнцэнтэй байна гэж бодоагүй байсан тул гайхав. Ээж нь ийм сэлмийг яаж алсныг тэр гайхна. Ээж нь бүтээгчээс тайлбар нэхэж энэ удаад нандин хүүдэн төсдөхөр хөлөө сайн сэлмээ хийж өгөх шийджээ. Тэрээр зүгээрээ өөр сэлмээ ашиглаж болно гэж хэлсэн ч ээж нь санааг ницааж хүмүүс эцэст нь түүний жинхэнэ хүчийг үзэхээр ирж байна гэв. Тиймээс тэр өмнөхөөсөө ч илүү болгоомжтой байх хэрэгтэй. Сэргэлтийн өслөөс маш архан байгаа тул түүнийг хуучин насаар сэлмээ бариад төслөлд орцохыг зөвшөөрөхгүй гэж ээж нь хэлв. Тио ээжигээ өөрт нь ингэж их санаа тавьж байгаад баяртай байгаа бөгөөд Сесили яриад бассан тул одоо яцгаая гэж шийдэв. Гол дүр гайхаж хоцров. Тэд Винтерагийн хамгийн шилдэг бас Корсон гэрдэг газартай явж байгааг тэр ичлэв. Бас Корсон нь Винтерагийн шилдэг 3 үйлдвэрлэлийн урсангийн нэг бөгөөд түүний нэг хүнд нь үйлдвэртэй өрсөлд хөөж асар том хэмжээнээс нь ирдэг гэсэн хэдий ч урсангийн хамгийн онцлог зүйл нь түүний мастер юм. Тэрээр таниулын агентлагаас тусгай зэрвсэрт болцсон хүн бөгөөд зөвхөн Рагнарын өөр 2 дахины эзэмшдэг мастер кар урлаач цалтай дархан юм. Гол дүр капитализмын биелэл болсон элэв чөтгөр дархан Корсныг хараад гайхаж байна. Тэрээр ийм том магниттай уулзсан гэж хизээч бодоагүй. Бөгөөд ээжигээ чөтгөр дархантай яаж холбоотой байсныг гайхана. Сесилия ээжигээ яагаад одоо хүртэл там их тацаар байгааг өөртөө асуув. Түүний Корсныг ээжээ гэж дуудахыг сонсоод манай хүү хийж хөвгүй болов. Корсон Сесилия тэдний харилцаа эцэг их хөвгтөх биш тус өөрийг нь ээж гэж дуудахгүй хай хэлв. Сесилийг зогтохоор шийдсэн өдөр Теод ээжигээ хараад ямар ч гэр бүл хүн чинь гэж хийж байсан ч түүнийг дээд ээж Корсны ахын байхыг хараад гайхаж байна. Тэрээр өөрийгөө энэ царайлаг харагддгийн шалтгаан нь өөрөө бас 4 хуваасны 1% элэг байсныг гэдгийг харав. Корсон Сесилиас яагаад гинт өөр дээр нь зочиж ирэхээ шийдсэнийг асуув. Теогийн ээж сэлмийг буцааж шидэв. Энэ бол доголчтой бүтээгдэхүүн байна гэж хэлв. Корсон түнд итгэхгүй бөгөөд өөрөө давтаж хийсэн авчрах нь үүнийг доголчтой сэлмээ гэж хэлхийг сонсоод уурсав. Корсон сэлмийг сугалж аваад хуурсан байгааг нь мэдэв. Сесилия тэгвэл энэ чинь доголчтой бүтээгдэхүүн биш гэж химээ насахад Корсон хийж хөвгүй болов. Дээд ээж хүүнийг хэн эзэмшигч болохыг асуулаа. Сесилия түнд Тео бол өг сэлмийг эзэмшигч гэж хэлв. Корсон түүний ард байгаа хүүхдүү гэж асуухад Сесилия ээжтэй амнаасаа гарч буй үгүй анхаарахыг сануулад учир нь гол дүр бол хизээ нэгэн цагт эндээс Рагнарыг захирахсоо тохонтон гэв. Тэгээ дээд ээжт өөрийгөө танилцуулж бас урсангийн өнцөртэй мастертай уулзаж байгаадаа талархаж байгаагаа илэрхийлв. Корсон түүнийг санаж Сесилийг ийм хүүхэд өсгсөнд нь магтав. Корсон түүнээс сэлмийг ашигласан царын ганц хүн нь тэр үү гэж асуухад гол дүр тийм гэж хариулв. Сесилия сэлмийг доголдолтой гэж бодсон ч Корсон гайхаж энэ нь өөрт яриа болохыг ухаарлаа. Тиймээс тэр тэднийг дотог шүрв. Тэднийг дотог шасах үед гол дүр ээжигээ чөтгөр дархантай цэсэн дүржийн холбоотой эсхийг асуув. Ээж нь чиний зөв гэж хэлэхэд Корсон түүний төрсөн ээж мөн үү гэдгийг тэр санахаж ихсв. Сесилия түүнд өөрөө энэ талаар их яриаг өтөж хүн мэдэхгүй байх нь аргагүй гэд богино хугацаанд байсан ч Корсон түүнийг өргөн бол их болсон авч ирснийг хэлв. Сесилия ээжигээ хөгжим, үнэт идрэл, театр, эсвэл бүх хүмүүс ч бай. Өөрт нь үзэсгэлэнтэй санагдсан бүх зүйл тайртай гэдгийг хуваалцав. Энэ нь Курстийн түүнийг өргөн бол хүүхдээ болгон авсан шалтгаан гэж тэр хэлв. Курстийн тэдэнд өнгөрсөн үеийн талаар ярихаа засаахаар шаардаж үүнийг утгахгүй зүйл гэлээ. Сесилия түүнийг хот ярьж байна гэж бодно. Тэгээд хүн түүнээс яаж энэ газраас гарч чадсныг нь асуув. Курстийн Сесилия Рагнарагийн өдөрт бичтэй гүзээ хөсөлтөд хөтлөгдөн явсан гэдгийг хэллээ. Курстийн охиноо тийм өрөөгтэй газар руу өрөөгүйгээд очиод
чинь гэж санаагүй бөгөөд өдөг хүртэл тэсэж үлдсэнд гайхажээ. Сесилия өөрт нь ухаангүй хайртай байсан новын өдөр төчийн нэршүүд. Царайжив төрхийг эсэргүүцэж чадаагүй гэдгийг хэлв. Кристин өхнөө гэрээсээ зогтсон байж өнгөрсөн жиж буцаж ирээд Теод бишиг сэжим хийж өгөхийг гон госон сэтгэж дондор байшаа. Кристин түүнийг ичхүргүү гэж дуудсан бөгөөд Сесилия хүүгийнхэн дэргэд энэ зүйл ярьсанд бухимдав. Тэд маргаалтаж хөвшөд гол төр ээжигээ ийм байдлаар ярихыг хизээж харж байгаагүй тул энэн зүйлээ. Тэрээр өмнөх хандажтай ээжийнхээ талаар юу ч мэдхийг хичээдэггүй. Маш аж төсгөө хүү байснаа санав. Тэр өвийнхөө ажиг гэхэд авцсан байснаа харж Кристин ч бас ээжид нь маш их санаа тавьдаг болохыг анзаарав. Тэрээр өмнөх хандажт нь яагаад тэр юу ч хийгээгүй юм бол гэж гайхна. Тэд эцэст нь зарсан газраа хүрч Кристин үүнийг өөрийн амьдардаг өрөө гэдгийг хэллээ. Сесилия ээжээсээ яагаад тэднийг ийм хол дагуулж ирснийг асууж орныхон оронд Теод хамгийн шилдэг сэлэм хийж өгөхийг шаардав. Кристингийн Сесилиад гадаа хүлээж бай гэж хэлээд Теог шүрэн авч хасгаа хурдан хаан. Сесилия гадаа үждээ өрөөндөө орсон Кристин Сесилиагийн дуудахыг огт таажгүй. Шууд гол яриандаа орохоор шийдэв. Тэрээр гол дүрээс анхдагч лооны ол дүр байгаа эсхийг асуув. Бидний баатар гайхаж овийг хамгаалдаг сахислооны өвд эзэн талаар ярьж байгаа эсхийг асуулаа. Тэрээр Рагнар овийн үр хойс зэрүүлж Винтера даяар эрдэнэс тараасан гэх домог сонсч байснаа хэлв. Кристин үнийг домог биш гэдгийг тодорхой болгож түүнд үнэхээр ямар ч чадвар байхгүй юу гэж асуулаа. Кристин бүх зүрхс төвшөө зориулж хийсэн сэлмийг нь тэр яаж астгаж чадсныг гайхан нөлөөс туслуулж бухимдаж хэлв. Тэрээр одуураас өөр зүйл сэлэм нь хугарна гэдэгт итгэхгүй байсан бөгөөд бидний баатарт тэр сэлэм ямар үн цэнтэй байсныг мэдхүү гэж асуув. Тэр уучлалгүйхийг хичээж баазуутай тултаж байхдаа сэлэм нь гинцнийг санав. Тэр олдоруудын талаар юу ч ойлгохгүй байсан тул Кристин бууст хийж түүнд хурдан ойлгохын тулд шууд үзүүлэхээр шийдэв. Тэр түүнд гинжээр бүрэн лацсан хайрцгийг үзүүлээд ямар нэг зүйл анзаарч байгаа эсхийг асуув. Гол дүр цэнхэр гэр ласхыг харж үүнийг ордны дүнжөөний хашуун дээр харсан гэрэлтэй адилхан болохыг таньж квест мөн үү гэж бодов. Кристин өөрт нь юу ч харагдахгүй байгаа ч түүний үйлдэлээс харахад ямар нэг зүйлийг анзаарсан гэдэгт итгэж байлаа. Тэр хайрцгийг чирчглэн энэ лацсан хайрцгийг нээж доторх зүйлийг нь авах гэж олон удаа оролцсон ч дандаа бүтлгүүддэг байснаа хэлв. Тэр хамгаалалттай хайрцгийг доош тавьж анхдагч лооны олдурын талаар дурдлаа. Кристин анхдагч лоо саяныхоо нэгийг сугалж цагаан сарны эрх мангас сэрмийг өрсөн төхийг хуваалцав. Хэрв тэр хайрцагны лазыг эвдэж чадвал цагаан сарны эрх сэрмийг төндөрхөө болно гэдгийг хэллээ. Голдур баг зэрэг гайхсан харагдсан бөгөөд Кристин хэрв нээж чадахгүй бол амнасаа алдаж ч магадгүй гэдгийг хэлв. Тэр түүнийг оролдож үзхийг хүссэн хэвээр байгаа эсхийг асуухад голдур тогтолсон доо энэс хэлж эхлэв. Тэрээр энэ сэлэм одоо өөрийнх нь болсон гэдгийг тодорхой хэллээ. Систем дээр дараагийн квестийн даа сурбас анхдагч лооны олдур болох цагаан сарны эрт сонгогдох явц гэж гарч ирэв. Цагаан сарны эр бол харслуу гихтдэг 9 лооны нэг хар цасны өдөртөгчийн сэлэм юм. Энэ сэлмийг харсан эсвэл ярьсан хүн бүрөгсөн эсвэл сураггүй болсон тул маш цөөхөн хүн үнийг мэддэг. Бидний баатар өөрийг нь анзаарч Теод харагдчихсандаа гайхаж исэн нэгэн нууцлаг эрийг санав. Гол дүр тохиолдлоор сэлэмний жинхэнэ дүр төрхийг харсан бөгөөд харлуу яагаад түүнийг амьд үлдээснийг ойлгохгүй байлаа. Харлууны цагаан сарны сэлэмийн дагаа бөгөөд энэ нь нагтагч лооны бодит олдур болохыг мэдээд тэр гайхав. Тэрээр 4 жилийн өмнө харшлуутай таарч байснаа санаж тэр үед Карсон сэлмийг эзэмшиж байсныг ухаарав. Тэр түүний нээхийг хүсэж байгаа эсхийг асуухад гол дүр ямар ч байсан сэлмийг авахар шийдэж инээн зэвсэж эхлэв. Тэр түүнд энэ удаа өөрийнх нь сэлэм гэж хэлээд хайрцгийг ажиг суцаараа инэн Камелиа ордонтой маш төстэй болохыг анзаарав. Тэрээр хайрцгийг нээхийн тулд цэнхэр төсвөрийг ашиглахыг оролдов. Бидний баатар хайрцгийг онгойлгож хачин гэрэл цэцэрч хөвшөд Карсон гайхаж хоцров. Бидний баатрыг нууцлаг хав манд төгш татаж хөвшөд Карсонгийн санаа зовж эхлэв. Голтер мултрахыг хичээсэн ч бүтлгүүдэж нэг нь нууцлаг газар руу чирэгтэн оров. Тэр нүдэ нээсэн ч хандаагаа ойлгосонгүй. Бүх зүйл гар татсандаа хойд Теороо зортныг таньж чадав. Тэр яагаад энэ бүгдийг дахин харж байгаагаа ойлгохгүй байсан бөгөөд өнгөрсөн тусламжийг хараад уртна. Ямар сулдараа байснаа бүрэн мөрчснөө ухаарлаа. Үүнээс болоод түүнд илүү их хүч хэрэгтэй байв. Бренданыг ялж Камелиа ордны бут нэрхэхэд хүч